сайн уу? Hi. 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 Өглөөний мэнд. 早上好。早上好。早上好。 өдрийн мэнд. 中午好。中午好。中午好。 орой мэнд. 晚上好。晚上好。晚上好。 сайхан амраарай. 晚安。晚安。晚安。 та сайн сууж байна уу? 你好吗？你好吗？你好吗？ юу байна да? 近来如何呀？近来如何呀？近来如何呀？ сони юу байна уу? хэрвээ. 最近怎么样啊？最近怎么样啊？最近怎么样啊？ би сайн баярлалаа. 我很好，谢谢。我很好，谢谢。我很好，谢谢。 муугүй шүү. дажгүй. 还可以，还可以，还可以。 би маш сайн байгаа. 我非常好，我非常好，我非常好。 би зүгээрээ. 我很好，我很好，我很好。 тийм ч сайн биш байна. 不太好，不太好，不太好。 баяртай. 再见，再见，再见。 баяртай. 拜拜，拜拜，拜拜。 дараа уулзъя. 回头见，回头见，回头见。 харин та. 您呢？您呢？您呢？ чи юу хийгээд байна уу? 您最近在忙什么呢？您最近在忙什么呢？您最近在忙什么呢？ онц юм биш дээ. 没什么，没什么，没什么。 би нилээн завгүй л байгаад байна. 我最近很忙。我最近很忙。我最近很忙。 танилцахад таатай байна. 很高兴认识你。很高兴认识你。很高兴认识你。 удахгүй уулзъя. 待会儿见。待会儿见。待会儿见。 маргааш уулзъя. 明天见。明天见。明天见。 бие бодоорой. 请保重身体。请保重身体。请保重身体。 тийм. 是。是。是。
Үгүй ээ. 不，不，不， Магадгүй, 可能，可能，可能， баярлалаа. 谢谢，谢谢，谢谢， Маш их баярлалаа. 非常感谢，非常感谢，非常感谢， Зүгээр дээ. 不客气，不客气，不客气， Өршөөгөөрэй. 打扰一下，打扰一下，打扰一下， Өршөөгөөрэй. Цаг хэд болж байна? 打扰一下，请问现在几点？打扰一下，请问现在几点？打扰一下，请问现在几点？ Намайг уучлаарай. 对不起，对不起，对不起， Тоогод хэрэггүй. 没关系，没关系，没关系， Асуудалгүй. Санаа зовлтгүй. 没问题，没问题，没问题。 Та англиар ярьдгүй? 你会说英语吗？你会说英语吗？你会说英语吗？ Та германаар ярьдгүй? 你会说德语吗？你会说德语吗？你会说德语吗？ Бага зэрэг л. 我会一点。我会一点。我会一点。 Би германаар ярьдгүй. 我不会说德语。我不会说德语。我不会说德语。 Би испаниар ярьдгүй. 我不会说西班牙语。我不会说西班牙语。我不会说西班牙语。 Би англиар ярьж чаднаа. 我会说英语。我会说英语。我会说英语。 Миний монгол хэл тийм ч сайн биш ээ. 我的蒙语水平不太好。我的蒙语水平不太好。我的蒙语水平不太好。 Би мэдэхгүй байна. 我不知道。我不知道。我不知道。 Та ойлгож байна уу? 你明白了吗？你明白了吗？你明白了吗？ Би ойлгож байна. 我明白了。我明白了。我明白了。 Би ойлгохгүй байна. 我听不懂。我听不懂。我听不懂。
Та дахиад давтаад хэлж өгнө үү? 请您再说一遍好吗？请您再说一遍好吗？请您再说一遍好吗？ Та баг зэрэг удаан ярьж болох уу? 您可以说慢一点吗？您可以说慢一点吗？您可以说慢一点吗？ Энэ юу вэ? 这是什么？这是什么？这是什么？ Тэр юу вэ? 那是什么？那是什么？那是什么？ Та бичээд өгнө үү? 请您给我写下来。请您给我写下来。请您给我写下来。 Та хаана байна уу? 您在哪儿？您在哪儿？您在哪儿？ Би гэртээ байна. 我在家里。我在家里。我在家里。 Би ажил дээрээ байна. 我在办公室。我在办公室。我在办公室。 Та ямар ажил хийдэг вэ? Та юу хийдэг вэ? 您是做什么工作的？您是做什么工作的？您是做什么工作的？ Би багш. 我是一位老师。我是一位老师。我是一位老师。 Би оюутан. 我是一名学生。我是一名学生。我是一名学生。 Та надад туслаад өгөөч. 您能帮助我吗？您能帮助我吗？您能帮助我吗？ Та надад тусалж чадах уу? 能帮帮我吗？能帮帮我吗？能帮帮我吗？ Би танд туслах уу? 我能帮你吗？我能帮你吗？我能帮你吗？ Би төөрчлөө. 我迷路了。我迷路了。我迷路了。 Түр хүлээгээрэй. 请稍等。请稍等。请稍等。 Энэ ямар үнэтэй вэ? 这个多少钱？这个多少钱？这个多少钱？ Таныг хэн гэдэг вэ? 您怎么称呼？您怎么称呼？您怎么称呼？ Намайг Джон гэдэг. 我的名字叫约翰。我的名字叫约翰。我的名字叫约翰。 Би бол Джон. 我叫约翰。我叫约翰。我叫约翰。
Та хаанаас ирсэн бэ? 您是哪国人？您是哪国人？您是哪国人？ Та хаанхын хүн бэ? 您是哪国国籍？您是哪国国籍？您是哪国国籍？ Би Америкийн нэгдсэн улсаас ирсэн. 我来自美国。我来自美国。我来自美国。 Би Испаниас ирсэн. 我来自西班牙。我来自西班牙。我来自西班牙。 Та хаана амьдардаг? 你住在哪里？你住在哪里？你住在哪里？ Би Испанид амьдардаг. 我居住在西班牙。我居住在西班牙。我居住在西班牙。 Би Берлинд төрсөн. 我出生在柏林。我出生在柏林。我出生在柏林。 Би Германд өссөн. 我在德国长大。我在德国长大。我在德国长大。 Өнөөдөр цаг агаар ямар байна уу? 今天天气怎么样？今天天气怎么样？今天天气怎么样？ Цаг хэд болж байна уу? 现在几点了？现在几点了？现在几点了？ 2 цаг болж байна. 现在2点钟。现在2点钟。现在2点钟。 Танд мөнгө байгаа юу? 你有钱吗？您有钱吗？您有钱吗？ Ариун цэврийн өрөө хаана байдаг вэ? 请问卫生间在哪儿？请问卫生间在哪儿？请问卫生间在哪儿？ Та хэдэн настай? 您多大岁数了？您多大岁数了？您多大岁数了？ Би 30 настай. 我今年30岁。我今年30岁。我今年30岁。 Таны гэрийн хаяг юу? 你的家庭住址是哪儿？你的家庭住址是哪儿？你的家庭住址是哪儿？ Та хаашаа явж байгаа юм? 您要去哪儿？您要去哪儿？您要去哪儿？ Таны захим шуудангийн хаяг юу вэ? 您的电子邮件地址是什么？您的电子邮件地址是什么？您的电子邮件地址是什么？ Амжилт хүсье. 祝你好运。祝你好运。祝你好运。 Сайн байна. Сайн ажиллалаа.
做得好，做得好，做得好。 Зул сарын мэнд хүргэе. 圣诞节快乐，圣诞节快乐，圣诞节快乐。 Төрсөн өдрийн мэнд хүргэе. 生日快乐，生日快乐，生日快乐。 Баяр хүргэе. 祝贺你，祝贺你，祝贺你。 Бурхан өршөөгэй. 上帝保佑你，上帝保佑你，上帝保佑你。 Сайхан аялаарай. 祝您旅途愉快，祝您旅途愉快，祝您旅途愉快。 Сайхан хооллоорой. 祝您用餐愉快，祝您用餐愉快，祝您用餐愉快。 Би чамд хайртай. 我爱你，我爱你，我爱你。 Би ч бас чамд хайртай. 我也爱你，我也爱你，我也爱你。 Тэг. 零，零，零， Нэг. 一，一，一， Хоёр. 二，二，二， Гурван. 三，三，三， Дөрвөн. 四，四，四， Тав. 五，五，五， 6. 六，六，六， 7. 七，七，七， 8. 八，八，八， 9. 九，九，九， 10. 十，十，十， 7. 周一，周一，周一， Мягмар. 周二，周二，周二， Лхавг. 周三，周三，周三， Purv. 周四，周四，周四， Баасан. 周五，周五，周五， Бямб. 周六，周六，周六， Ням. 周日，周日，周日， Өнөөдөр. 今天，今天，今天， Өчигдөр. 昨天，昨天，昨天， Маргааш.
明天，明天，明天。 Би явах хэрэгтэй боллоо. 我得走了，我得走了，我得走了。 Сайн уу? Hi, hi, hi. Өглөөний мэнд. 早上好，早上好，早上好。 Өдрийн мэнд. 中午好，中午好，中午好。 Орой мэнд. 晚上好，晚上好，晚上好。 Сайхан амраарай. 晚安，晚安，晚安。 Та сайн сууж байна уу? 你好吗？你好吗？你好吗？ Юу байна да? 近来如何呀？近来如何呀？近来如何呀？ Сони юу байна уу? Хэрвээ. 最近怎么样啊？最近怎么样啊？最近怎么样啊？ Би сайн баярлалаа. 我很好，谢谢。我很好，谢谢。我很好，谢谢。 Муугүй шүү. Дажгүй. 还可以，还可以，还可以。 Би маш сайн байгаа. 我非常好，我非常好，我非常好。 Би зүгээрээ. 我很好，我很好，我很好。 Тийм ч сайн биш байна. 不太好，不太好，不太好。 Баяртай. 再见，再见，再见。 Баяртай. 拜拜，拜拜，拜拜。 Дараа уулзъя. 回头见，回头见，回头见。 Харин та? 您呢？您呢？您呢？ Чи юу хийгээд байна уу? 您最近在忙什么呢？您最近在忙什么呢？您最近在忙什么呢？ Онц юм биш дээ. 没什么，没什么，没什么。 Би нилээн завгүй л байгаад байна. 我最近很忙。我最近很忙。我最近很忙。 Танилцахад таатай байна. 很高兴认识你。很高兴认识你。很高兴认识你。 Удахгүй уулзъя. 待会儿见。待会儿见。待会儿见。 Маргааш уулзъя. 明天见。明天见。明天见。
Бие бодоорой. 请保重身体。请保重身体。请保重身体。Тийм. 是。是。是。 Үгүй. 不。不。不。 Магадгүй. 可能。可能。可能。 Баярлалаа. 谢谢。谢谢。谢谢。 Маш их баярлалаа. 非常感谢。非常感谢。非常感谢。 Зүгээр дээ. 不客气。不客气。不客气。 Өршөөгөөрэй. 打扰一下。打扰一下。打扰一下。 Өршөөгөөрэй. Цаг хэд болж байна? 打扰一下，请问现在几点？打扰一下，请问现在几点？打扰一下，请问现在几点？ Намайг уучлаарай. 对不起。对不起。对不起。 Тоогод хэрэггүй. 没关系。没关系。没关系。 Асуудалгүй. Санаа зовлтгүй. 没问题。没问题。没问题。 Та англиар ярьдгүй? 你会说英语吗？你会说英语吗？你会说英语吗？ Та германаар ярьдгүй? 你会说德语吗？你会说德语吗？你会说德语吗？ Бага зэрэг л. 我会一点。我会一点。我会一点。 Би германаар ярьдгүй. 我不会说德语。我不会说德语。我不会说德语。 Би испаниар ярьдгүй. 我不会说西班牙语。我不会说西班牙语。我不会说西班牙语。 Би англиар ярьж чаднаа. 我会说英语。我会说英语。我会说英语。 Миний монгол хэл тийм ч сайн биш ээ. 我的蒙语水平不太好。我的蒙语水平不太好。我的蒙语水平不太好。 Би мэдэхгүй байна. 我不知道。我不知道。我不知道。 Та ойлгож байна уу? 你明白了吗？你明白了吗？你明白了吗？
Би ойлгож байна. 我明白了。我明白了。我明白了。 Би ойлгохгүй байна. 我听不懂。我听不懂。我听不懂。 Та дахиад давтаад хэлж өгнө үү? 请您再说一遍好吗？请您再说一遍好吗？请您再说一遍好吗？ Та баг зэрэг удаан ярьж болох уу? 您可以说慢一点吗？您可以说慢一点吗？您可以说慢一点吗？ Энэ юу вэ? 这是什么？这是什么？这是什么？ Тэр юу вэ? 那是什么？那是什么？那是什么？ Та бичээд өгнө үү? 请您给我写下来。请您给我写下来。请您给我写下来。 Та хаана байна уу? 您在哪儿？您在哪儿？您在哪儿？ Би гэртээ байна. 我在家里。我在家里。我在家里。 Би ажил дээрээ байна. 我在办公室。我在办公室。我在办公室。 Та ямар ажил хийдэг вэ? Та юу хийдэг вэ? 您是做什么工作的？您是做什么工作的？您是做什么工作的？ Би багш. 我是一位老师。我是一位老师。我是一位老师。 Би оюутан. 我是一名学生。我是一名学生。我是一名学生。 Та надад туслаад өгөөч. 您能帮助我吗？您能帮助我吗？您能帮助我吗？ Та надад тусалж чадах уу? 能帮帮我吗？能帮帮我吗？能帮帮我吗？ Би танд туслах уу? 我能帮你吗？我能帮你吗？我能帮你吗？ Би төөрчлөө. 我迷路了。我迷路了。我迷路了。 Түр хүлээгээрэй. 请稍等。请稍等。请稍等。 Энэ ямар үнэтэй вэ? 这个多少钱？这个多少钱？这个多少钱？ Таныг хэн гэдэг вэ? 您怎么称呼？您怎么称呼？您怎么称呼？ Намайг Джон гэдэг. 我的名字叫约翰。
我的名字叫约翰。我的名字叫约翰。 Би бол Джон. 我叫约翰。我叫约翰。我叫约翰。 Та хаанаас ирсэн бэ? 您是哪国人？您是哪国人？您是哪国人？ Та хаанхын хүн бэ? 您是哪国国籍？您是哪国国籍？您是哪国国籍？ Би Америкийн нэгдсэн улсаас ирсэн. 我来自美国。我来自美国。我来自美国。 Би Испаниас ирсэн. 我来自西班牙。我来自西班牙。我来自西班牙。 Та хаана амьдардаг вэ? 你住在哪里？你住在哪里？你住在哪里？ Би Испанид амьдардаг. 我居住在西班牙。我居住在西班牙。我居住在西班牙。 Би Берлинд төрсөн. 我出生在柏林。我出生在柏林。我出生在柏林。 Би Германд өссөн. 我在德国长大。我在德国长大。我在德国长大。 Өнөөдөр цаг агаар ямар байна вэ? 今天天气怎么样？今天天气怎么样？今天天气怎么样？ Цаг хэд болж байна вэ? 现在几点了？现在几点了？现在几点了？ 2 цаг болж байна. 现在2点钟。现在2点钟。现在2点钟。 Танд мөнгө байгаа юу? 你有钱吗？您有钱吗？你有钱吗？ Ариун цэврийн өрөө хаана байдаг вэ? 请问卫生间在哪儿？请问卫生间在哪儿？请问卫生间在哪儿？ Та хэдэн настай вэ? 您多大岁数了？您多大岁数了？您多大岁数了？ Би 30 настай. 我今年30岁。我今年30岁。我今年30岁。 Таны гэрийн хаяг юу? 你的家庭住址是哪儿？你的家庭住址是哪儿？你的家庭住址是哪儿？ Та хаашаа явж байгаа юм бэ? 您要去哪儿？您要去哪儿？您要去哪儿？ Таны захим шуудангийн хаяг юу вэ? 您的电子邮件地址是什么？您的电子邮件
地址是什么？您的电子邮件地址是什么？ амжилт хүсье. 祝你好运。祝你好运。祝你好运。 сайн байна. сайн ажиллалаа. 做得好。做得好。做得好。 зул сарын мэнд хүргэе. 圣诞节快乐。圣诞节快乐。圣诞节快乐。 төрсөн өдрийн мэнд хүргэе. 生日快乐。生日快乐。生日快乐。 баяр хүргэе. 祝贺你。祝贺你。祝贺你。 бурхан өршөөгэй. 上帝保佑你。上帝保佑你。上帝保佑你。 сайхан аялаарай. 祝您旅途愉快。祝您旅途愉快。祝您旅途愉快。 сайхан хооллоорой. 祝您用餐愉快。祝您用餐愉快。祝您用餐愉快。 би чамд хайртай. 我爱你。我爱你。我爱你。 би ч бас чамд хайртай. 我也爱你。我也爱你。我也爱你。 тэг. 零。零。零。 нэг. 一。一。一。 хоёр. 二。二。二。 гурван. 三。三。三。 дөрвөн. 四。四。四。 тав. 五。五。五。 зургаан. 六。六。六。 долоо. 七。七。七。 8. 八。八。八。 9. 九。九。九。 10. 十。十。十。 даваа. 周一。周一。周一。 мягмар. 周二。周二。周二。 лхаваг. 周三。周三。周三。 пүрв. 周四。周四。周四。 баасан. 周五。周五。周五。 бямб. 周六。周六。周六。 ням. 周日。周日。
周日 өнөөдөр, 今天今天今天 өчигдөр, 昨天昨天昨天 маргааш, 明天明天明天 би явах хэрэгтэй боллоо. 我得走了我得走了我得走了 сайн уу? Hi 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 өглөөний мэнд, 早上好早上好早上好 өдрийн мэнд, 中午好中午好中午好 орой мэнд, 晚上好晚上好晚上好 сайхан амраарай. 晚安晚安晚安 та сайн сууж байна уу? 你好吗你好吗你好吗 юу байна да? 近来如何呀近来如何呀近来如何呀 сони юу байна уу? хэрвээ, 最近怎么样啊最近怎么样啊最近怎么样啊 би сайн баярлалаа. 我很好谢谢我很好谢谢我很好谢谢 муугүй шүү. дажгүй. 还可以还可以还可以 би маш сайн байгаа. 我非常好我非常好我非常好 би зүгээрээ. 我很好我很好我很好 тийм ч сайн биш байна. 不太好不太好不太好 баяртай. 再见再见再见 баяртай. 拜拜拜拜拜拜 дараа уулзъя. 回头见回头见回头见 харин та, 您呢您呢您呢 чи юу хийгээд байна уу? 您最近在忙什么呢您最近在忙什么呢您最近在忙什么呢 онц юм биш дээ. 没什么没什么没什么 би нилээн завгүй л байгаад байна. 我最近很忙我最近很忙我最近很忙 танилцахад таатай байна. 很高兴认识你很高兴认识你很高兴认识你
удахгүй уулзъя. 待会儿见。待会儿见。待会儿见。 Маргааш уулзъя. 明天见。明天见。明天见。 Бие бодоорой. 请保重身体。请保重身体。请保重身体。 Тийм. 是。是。是。 Үгүй. 不。不。不。 Магадгүй. 可能。可能。可能。 Баярлалаа. 谢谢。谢谢。谢谢。 Маш их баярлалаа. 非常感谢。非常感谢。非常感谢。 Зүгээр дээ. 不客气。不客气。不客气。 Өршөөгөөрэй. 打扰一下。打扰一下。打扰一下。 Өршөөгөөрэй. Цаг хэд болж байна? 打扰一下，请问现在几点？打扰一下，请问现在几点？打扰一下，请问现在几点？ Намайг уучлаарай. 对不起。对不起。对不起。 Тоогод хэрэггүй. 没关系。没关系。没关系。 Асуудалгүй. Санаа зовлтгүй. 没问题。没问题。没问题。 Та англиар ярьдгүй? 你会说英语吗？你会说英语吗？你会说英语吗？ Та германаар ярьдгүй? 你会说德语吗？你会说德语吗？你会说德语吗？ Бага зэрэг л. 我会一点。我会一点。我会一点。 Би германаар ярьдгүй. 我不会说德语。我不会说德语。我不会说德语。 Би испаниар ярьдгүй. 我不会说西班牙语。我不会说西班牙语。我不会说西班牙语。 Би англиар ярьж чаднаа. 我会说英语。我会说英语。我会说英语。 Миний монгол хэл тийм ч сайн биш ээ. 我的蒙语水平不太好。我的蒙语水平不太好。我的蒙语水平不太好。 Би мэдэхгүй байна.
我不知道。我不知道。我不知道。 Та ойлгож байна уу? 你明白了吗？你明白了吗？你明白了吗？ Би ойлгож байна. 我明白了。我明白了。我明白了。 Би ойлгохгүй байна. 我听不懂。我听不懂。我听不懂。 Та дахиад давтаад хэлж өгнө үү? 请您再说一遍好吗？请您再说一遍好吗？请您再说一遍好吗？ Та баг зэрэг удаан ярьж болох уу? 您可以说慢一点吗？您可以说慢一点吗？您可以说慢一点吗？ Энэ юу вэ? 这是什么？这是什么？这是什么？ Тэр юу вэ? 那是什么？那是什么？那是什么？ Та бичээд өгнө үү? 请您给我写下来。请您给我写下来。请您给我写下来。 Та хаана байна уу? 您在哪儿？您在哪儿？您在哪儿？ Би гэртээ байна. 我在家里。我在家里。我在家里。 Би ажил дээрээ байна. 我在办公室。我在办公室。我在办公室。 Та ямар ажил хийдэг вэ? Та юу хийдэг вэ? 您是做什么工作的？您是做什么工作的？您是做什么工作的？ Би багш. 我是一位老师。我是一位老师。我是一位老师。 Би оюутан. 我是一名学生。我是一名学生。我是一名学生。 Та надад туслаад өгөөч. 您能帮助我吗？您能帮助我吗？您能帮助我吗？ Та надад тусалж чадах уу? 能帮帮我吗？能帮帮我吗？能帮帮我吗？ Би танд туслах уу? 我能帮你吗？我能帮你吗？我能帮你吗？ Би төөрчглөө. 我迷路了。我迷路了。我迷路了。 Түр хүлээгээрэй. 请稍等。请稍等。请稍等。 Энэ ямар үнэтэй вэ? 这个多少钱？这个多少钱？这个多少钱？
таныг хэн гэдгэв? 您怎么称呼？您怎么称呼？您怎么称呼？ 남айг John гэдэг. 我的名字叫约翰。我的名字叫约翰。我的名字叫约翰。 Би бол John. 我叫约翰。我叫约翰。我叫约翰。 Та хаанаас ирсэн бэ? 您是哪国人？您是哪国人？您是哪国人？ Та хаанхын хүн бэ? 您是哪国国籍？您是哪国国籍？您是哪国国籍？ Би Америкийн нэгдсэн улсаас ирсэн. 我来自美国。我来自美国。我来自美国。 Би Испаниас ирсэн. 我来自西班牙。我来自西班牙。我来自西班牙。 Та хаана амьдардаг? 你住在哪里？你住在哪里？你住在哪里？ Би Испанид амьдардаг. 我居住在西班牙。我居住在西班牙。我居住在西班牙。 Би Берлинд төрсөн. 我出生在柏林。我出生在柏林。我出生在柏林。 Би Германд өссөн. 我在德国长大。我在德国长大。我在德国长大。 Өнөөдөр цаг агаар ямар байна вэ? 今天天气怎么样？今天天气怎么样？今天天气怎么样？ Цаг хэд болж байна вэ? 现在几点了？现在几点了？现在几点了？ 2 цаг болж байна. 现在2点钟。现在2点钟。现在2点钟。 Танд мөнгө байгаа юу? 你有钱吗？您有钱吗？你有钱吗？ Ариун цэврийн өрөө хаана байдаг вэ? 请问卫生间在哪儿？请问卫生间在哪儿？请问卫生间在哪儿？ Та хэдэн настай вэ? 您多大岁数了？您多大岁数了？您多大岁数了？ Би 30 настай. 我今年30岁。我今年30岁。我今年30岁。 Таны гэрийн хаяг юу? 你的家庭住址是哪儿？你的家庭住址是哪儿？你的家庭住址是哪儿？ Та хаашаа явж байгаа юм? 你要去哪儿？
您要去哪儿？您要去哪儿？ таны захим шуудангийн хаяг юу вэ? 您的电子邮件地址是什么？您的电子邮件地址是什么？您的电子邮件地址是什么？ амжилт хүсье. 祝你好运。祝你好运。祝你好运。 сайн байна. сайн ажиллалаа. 做得好。做得好。做得好。 зул сарын мэнд хүргэе. 圣诞节快乐。圣诞节快乐。圣诞节快乐。 төрсөн өдрийн мэнд хүргэе. 生日快乐。生日快乐。生日快乐。 баяр хүргэе. 祝贺你。祝贺你。祝贺你。 бурхан өршөөгэй. 上帝保佑你。上帝保佑你。上帝保佑你。 сайхан аялаарай. 祝您旅途愉快。祝您旅途愉快。祝您旅途愉快。 сайхан хооллоорой. 祝您用餐愉快。祝您用餐愉快。祝您用餐愉快。 би чамд хайртай. 我爱你。我爱你。我爱你。 би ч бас чамд хайртай. 我也爱你。我也爱你。我也爱你。 тэг. 零。零。零。 нэг. 一。一。一。 хоёр. 二。二。二。 гурван. 三。三。三。 дөрвөн. 四。四。四。 тав. 五。五。五。 зургаан. 六。六。六。 долоо. 七。七。七。 8. 八。八。八。 9. 九。九。九。 10. 十。十。十。 даваа. 周一。周一。周一。 мягмар. 周二。周二。周二。 лхавг. 周三。周三。周三。 пүрв. 周四。周四。周四。баасан.
周五，周五，周五， Бямба. 周六，周六，周六， Няма. 周日，周日，周日， Өнөөдөр. 今天，今天，今天， Өчигдөр. 昨天，昨天，昨天， Маргааш. 明天，明天，明天， Би явах хэрэгтэй боллоо. 我得走了，我得走了，我得走了。 Сайн уу? Hi, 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 Өглөөний мэнд. 早上好，早上好，早上好， Өдрийн мэнд. 中午好，中午好，中午好， Орой мэнд. 晚上好，晚上好，晚上好， Сайхан амраарай. 晚安，晚安，晚安。 Та сайн сууж байна уу? 你好吗？你好吗？你好吗？ Юу байна да? 近来如何呀？近来如何呀？近来如何呀？ Сони юу байна уу? Хэрвээ. 最近怎么样啊？最近怎么样啊？最近怎么样啊？ Би сайн баярлалаа. 我很好，谢谢。我很好，谢谢。我很好，谢谢。 Муугүй шүү. Дажгүй. 还可以，还可以，还可以。 Би маш сайн байгаа. 我非常好，我非常好，我非常好。 Би зүгээрээ. 我很好，我很好，我很好。 Тийм ч сайн биш байна. 不太好，不太好，不太好。 Баяртай. 再见，再见，再见。 Баяртай. 拜拜，拜拜，拜拜。 Дараа уулзъя. 回头见，回头见，回头见。 Харин та? 您呢？您呢？您呢？ Чи юу хийгээд байна уу? 您最近在忙什么呢？您最近在忙什么呢？您最近在忙什么呢？ Онц юм биш дээ. 没什么，没什么，没什么。 Би нилээн завгүй л байгаад байна. 我最近很忙。我最近
很忙。我最近很忙。 Танилцахад таатай байна. 很高兴认识你。很高兴认识你。很高兴认识你。 Удахгүй уулзъя. 待会儿见。待会儿见。待会儿见。 Маргааш уулзъя. 明天见。明天见。明天见。 Бие бодоорой. 请保重身体。请保重身体。请保重身体。 Тийм. 是。是。是。 Үгүй. 不。不。不。 Магадгүй. 可能。可能。可能。 Баярлалаа. 谢谢。谢谢。谢谢。 Маш их баярлалаа. 非常感谢。非常感谢。非常感谢。 Зүгээр дээ. 不客气。不客气。不客气。 Өршөөгөөрэй. 打扰一下。打扰一下。打扰一下。 Өршөөгөөрэй. Цаг хэд болж байна? 打扰一下，请问现在几点？打扰一下，请问现在几点？打扰一下，请问现在几点？ Намайг уучлаарай. 对不起。对不起。对不起。 Тоогод хэрэггүй. 没关系。没关系。没关系。 Асуудалгүй. Санаа зовлтгүй. 没问题。没问题。没问题。 Та англиар ярьдгүй? 你会说英语吗？你会说英语吗？你会说英语吗？ Та германаар ярьдгүй? 你会说德语吗？你会说德语吗？你会说德语吗？ Бага зэрэг л. 我会一点。我会一点。我会一点。 Би германаар ярьдгүй. 我不会说德语。我不会说德语。我不会说德语。 Би испаниар ярьдгүй. 我不会说西班牙语。我不会说西班牙语。我不会说西班牙语。 Би англиар ярьж чадна. 我会说英语。我会说英语。我会说英语。
миний монгол хэл тийм ч сайн биш ээ. 我的蒙语水平不太好。我的蒙语水平不太好。我的蒙语水平不太好。 Би мэдэхгүй байна. 我不知道。我不知道。我不知道。 Та ойлгож байна уу? 你明白了吗？你明白了吗？你明白了吗？ Би ойлгож байна. 我明白了。我明白了。我明白了。 Би ойлгохгүй байна. 我听不懂。我听不懂。我听不懂。 Та дахиад давтаад хэлж өгнө үү? 请您再说一遍好吗？请您再说一遍好吗？请您再说一遍好吗？ Та баг зэрэг удаан ярьж болох уу? 您可以说慢一点吗？您可以说慢一点吗？您可以说慢一点吗？ Энэ юу вэ? 这是什么？这是什么？这是什么？ Тэр юу вэ? 那是什么？那是什么？那是什么？ Та бичээд өгнө үү? 请您给我写下来。请您给我写下来。请您给我写下来。 Та хаана байна уу? 您在哪儿？您在哪儿？您在哪儿？ Би гэртээ байна. 我在家里。我在家里。我在家里。 Би ажил дээрээ байна. 我在办公室。我在办公室。我在办公室。 Та ямар ажил хийдэг вэ? Та юу хийдэг вэ? 您是做什么工作的？您是做什么工作的？您是做什么工作的？ Би багш. 我是一位老师。我是一位老师。我是一位老师。 Би оюутан. 我是一名学生。我是一名学生。我是一名学生。 Та надад туслаад өгөөч. 您能帮助我吗？您能帮助我吗？您能帮助我吗？ Та надад тусалж чадах уу? 能帮帮我吗？能帮帮我吗？能帮帮我吗？ Би танд туслах уу? 我能帮你吗？我能帮你吗？我能帮你吗？ Би төөрчглөө. 我迷路了。我迷路了。我迷路了。Түр хүлээгээрэй.
请稍等，请稍等，请稍等。 Энэ ямар үнэтэй вэ? 这个多少钱？这个多少钱？这个多少钱？ Таныг хэн гэдэг вэ? 您怎么称呼？您怎么称呼？您怎么称呼？ Намайг John гэдэг. 我的名字叫约翰。我的名字叫约翰。我的名字叫约翰。 Би бол John. 我叫约翰。我叫约翰。我叫约翰。 Та хаанаас ирсэн бэ? 您是哪国人？您是哪国人？您是哪国人？ Та хаанхын хүн бэ? 您是哪国国籍？您是哪国国籍？您是哪国国籍？ Би Америкийн нэгдсэн улсаас ирсэн. 我来自美国。我来自美国。我来自美国。 Би Испаниас ирсэн. 我来自西班牙。我来自西班牙。我来自西班牙。 Та хаана амьдардаг вэ? 你住在哪里？你住在哪里？你住在哪里？ Би Испанид амьдардаг. 我居住在西班牙。我居住在西班牙。我居住在西班牙。 Би Берлинд төрсөн. 我出生在柏林。我出生在柏林。我出生在柏林。 Би Германд өссөн. 我在德国长大。我在德国长大。我在德国长大。 Өнөөдөр цаг агаар ямар байна вэ? 今天天气怎么样？今天天气怎么样？今天天气怎么样？ Цаг хэд болж байна вэ? 现在几点了？现在几点了？现在几点了？ 2 цаг болж байна. 现在2点钟。现在2点钟。现在2点钟。 Танд мөнгө байгаа юу? 你有钱吗？您有钱吗？你有钱吗？ Ариун цэврийн өрөө хаана байдаг вэ? 请问卫生间在哪儿？请问卫生间在哪儿？请问卫生间在哪儿？ Та хэдэн настай вэ? 您多大岁数了？您多大岁数了？您多大岁数了？ Би 30 настай. 我今年30岁。我今年30岁。我今年30岁。
таны гэрийн хаяг юу? 你的家庭住址是哪儿？你的家庭住址是哪儿？你的家庭住址是哪儿？ Та хаашаа явж байгаа юм? 您要去哪儿？您要去哪儿？您要去哪儿？ Таны захим шуудангийн хаяг юу вэ? 您的电子邮件地址是什么？您的电子邮件地址是什么？您的电子邮件地址是什么？ Амжилт хүсье. 祝你好运。祝你好运。祝你好运。 Сайн байна. Сайн ажиллалаа. 做得好。做得好。做得好。 Зул сарын мэнд хүргэе. 圣诞节快乐。圣诞节快乐。圣诞节快乐。 Төрсөн өдрийн мэнд хүргэе. 生日快乐。生日快乐。生日快乐。 Баяр хүргэе. 祝贺你。祝贺你。祝贺你。 Бурхан өршөөгэй. 上帝保佑你。上帝保佑你。上帝保佑你。 Сайхан аялаарай. 祝您旅途愉快。祝您旅途愉快。祝您旅途愉快。 Сайхан хооллоорой. 祝您用餐愉快。祝您用餐愉快。祝您用餐愉快。 Би чамд хайртай. 我爱你。我爱你。我爱你。 Би ч бас чамд хайртай. 我也爱你。我也爱你。我也爱你。 Тэг. 零。零。零。 Нэг. 一。一。一。 Хоёр. 二。二。二。 Гурван. 三。三。三。 Дөрвөн. 四。四。四。 Тав. 五。五。五。 6. 六。六。六。 7. 七。七。七。 8. 八。八。八。 9. 九。九。九。 10. 十。十。十。 7. 周一。周一。周一。 Мягмар. 周二。周二。
周二、 лхаваг, 周三、周三、周三、 purv, 周四、周四、周四、 baasang, 周五、周五、周五、 biamba, 周六、周六、周六、 nyama, 周日、周日、周日、 өнөөдөр, 今天、今天、今天、 өчигдөр, 昨天、昨天、昨天、 margaаш, 明天、明天、明天、 би явах хэрэгтэй боллоо. 我得走了，我得走了，我得走了。